Хөдөө юм Бэтмений машин авсан шүү дээ. Гоё юм миний хөө. Баярлалаа. Аврах зөндөө их сонсон уу? Би тэ эзэндээ санасан. Аав нь ч гэсэн хүүгээ зөндөө их сонссон. Баялаг гэр лүү явах. Гэртээ. Миний хөө. Аав нь хүүдээ iPad авсан. iPad. Ханага. Аав нь харин сая авчиръя гэсэн чинь гэртээ үлдээчихлээ. Өвөө эмээ хоёр нь гэртээ пицца хийж идэж байгаа. Пицца? Пицца. Маргааш эмээ өвөө тоглоомын төв авч гарах юм гэсэн чамайг. Миний хүү өлссөн үү айлд? Би пиццагаар өлссөн. Пиццагаар өлссөн үү? Ямар хоол идсэн миний хүү? Шөлтэй хоол. Чи хүүхдэд хамгийн дургүй хоолыг өгөөд байхдаа яадаг юм бэ? Миний хүүд нэг ч удаа пицца өгөөгүй юм уу? Үгүй. Чи арай.